За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, энэ удаагийн бичлэгээр би Америкийн нэгдсэн улсын иргэн Howard Leight-ийн 1972 онд зохион бүтээсэн энэхүү буудлагын чихэвчийг танилцуулъя. За, чихэвч бол дэлхийн зах зээл дээр нэг 55-аас 77 долларын хооронд худалдаалагддаг. Энэ бол Impact стандарт чихэвч байна. За, чихэвчний маань үүрэг юу юм бэ гэвэл мэдээж за буудлагын хүнд дуу чимээг тусгаарлан хаана за энгийн яриа сонсогддог байх нэ. Яриа сонсогддог байснараа за буудлага үйлдэж явах үед шүүгчийн яриа, команд ч юм уу секундээ сонсох, ярилцах боломжтой. За, энэхүү хамгийн давуу тал нь юу вэ гэхээр мэдээж галт зэвсэг буудлага үйлдэж байхад таны сонсголыг хамгаалах нэ гэсэн үг. За, хүний сонсголын эрхтэн бол мэдээж нэг гэмтсэн бол дахиж хэзээ ч сэргэдэггүй байгаа. За, энэхүү чихэвч маань цэргийн баярт зориулаад 120 мянган төгрөгөөр цөөн үлдсэн хэдэн ширхэг чихэвчээ худалдаалъя гэж бодлоо. Чихэвч бол иймэрхүү ийм жижиг кейстэйгээр нь хатуу материалаар хийгдсэн. За, мөн дараа дараагийн бичлэгээр Францын Верни Каран гэдэг за гар аргаар үйлдвэрлэгддэг галт зэвсгийн талаар дэлгэрэнгүй мэдээллүүд, бичлэгүүд орох болно гэсэн үг. За, тэгээд та миний оруулсан бичлэг болгоныг үзэхийг хүсвэл доорх хэсэгт зэвсэг гээд коммент үлдээгээрэй. За, тэгснээр танд миний хийсэн бичлэг болгон цаг тухайн үедээ очно гэсэн үг. За, тэгээ анхаарал тавьсан явдалд баярлалаа.